Мишигдаржийн гам болд. Гэхдээ лимбини гэвэл таних нь олон. Хүн чаддаг зүйлээрээ овоглож явах шиг сайхан зүйл хаана вэ? Лимбэ өртлөөд хаасайгүй бидрэн явах түүнийг цагаан сэтгэлтэй, цаглашгүй авьяастай нэгэн гэдгийг Дорнод Сүхбаатрийнхан андахгүй. Лимбчин дуу хөгжмийн багш Гамболд Сүхбаатар аймгийн Асгат суманд төрсөн. Даргангийн сүргэчин хошууны, адуучин гарын, бууралдаагийн угсаа гаруултай хүү юм. Үлтэн гэж хүн байсан. Ээж минь ээж. Тэр хүн юу гэхээр даргангийн дархсуулын нэг. Тэр дархан хүн юу гэхээр алт мөнгөийг хайлуулахын тулд битүү амьсгаагаар үлдээдэг байсан. Би хөөхтэй байхдаа харж байсаа. Их урт юугаар хүлэн. Хэрв тэр амьсгаа тасарх юм бол тэр алт мөнгө зарцдаг. Тэгэхээр битүү амьсгааны үчирийг бол би даргангийн дархсуулаас гаралтай гэж ойлгодог. Миний ээж байхдаа ингэж хэлсэн. Манайд нэг эмгхтэй тийм лимбч хүн байсан. Тий. Надд бол байгалаас их юм өгсөөд. Тэрийг би одоо өр хүүхдүүдтэй, хүүхдүүдтэй зааж ба. Хүн. Баг сургуулийн 4-р ангид байхасаа Баянхуур хөгжим тоглож, урлаг гих гэгийн ертөнцид хөл тавьсан Гамболд багш 22 хөгжмөөр хүссэн аялууга тоглочихно. Унган авьяасаа дагаад ганц биеэ бодоод урагшилсан бол үдээд томоохон хөгжмийн зохиолчдтай цэц булаацалтгүй завьяастай нэгэн. Гэхдээ тэр яагаад ч юм өөр юм биш хүүхдийн ертөнциг сонгосон. 1972-76 онд багшийн сургуульд төгсөөд Сэлэнгийн Ерөөгийн сангийн аж ахуйд анх багшилсан. Нэг жил ажиллаад тэгээд 3 жилийн зэрэг. Элит хөтлөнг гэдэг шүү дээ. Тэнд би багтраа ингээд 3 жилийн зэрэг алгаасан. Цэргээс алгаж очиад тэгээд би 80 онд зүв хараагийн 1-р амжилт өгсөн. Тэгээд би асар их том авьяастай хүмүүсийг харсан байхгүй. Тэгээд л одоо нэг араасааш болох тэндээс эхэлтээ. Хүүхдийн дууны эхэл. Хараасаа шуулгыг хийхэд бид нар вагоноор тоглодог байлаа. Тэгээд шилэл түнхэл суманд очиж тоглоод. Тэгсэн түнхэлд нэг наран цэцэрлэг гээд нэг охин. Тэр хөөрхөн дуулдаг охиныг сонгож аваад тэр ботог гэдэг дуу байгаа. Ээж ээж цагаан сүүгээ хүлээж ирсэн. Тэгээд хүүхдүүдтэй тэр үед нэг кино гарсан. Танир үнөөж явна гэдэг кино. Сайн байна уу долонгой? Сайн, сайн уу? Сүн 75 оны цог сай түүл дээрээс хараарай. Энэ дууны үг бол байна. Гадаа төвний үг байхгүй юу? Гадаадын нэг болгар гэлөө хонгор гэл би одоо санахгүй байна. Тэгэд манай говь нутгаар явжээ. Тэгэд хөдөөгийн сайхан гэдэг шүлэг өгсөн баг. Тэгэд тэр орчуулагдаад тавьсан байхгүй юу? Хөдөөгийн сайхан талын дээр Хөөрхий Батар эхийг оруулна. Ээж ээж гэд. Тэгээ цаашаа нь бол дуу болохоор үгүй биш байсан. Тэгэд би яасан гэвэл вагоон төгтөвдөг явж байгаад морь арахгүй юу. Тэгсэн тэр нэг сэтгэл юм байхад ингээ үтсэн. Ээж ээ гэдэг байхгүй. Тэгэл за энэ дээр шил энэ дээр. Тэгэд ганцхан батдаг лөө. Тэгэд энэ дууг яасан гэж хийчихэд тэр түнхлийн нэг охин ба шьт наран засралгсан шьт тэр охиноор би Монголын радиод санаанд гоор өчүүлсэн. Тэгэд анхны уран бүтээлүүд батхан гоош эхэлсэн.
Тэнд 10 жил ажилласны дараагаар 1986 онд одоо энэ 2 дугаар 10 жил хан уу сургууль тийм ээ. Энд би 4 жил ажилласан. 86-аас 90 он хүртэл. Тэгэл одоо энэ тэндэг ажилласан даа тэгээ. Нэг хүүхдүүд ингэ тоглож явахгүй юу? Тэгэл эмээ ямаа хоёр жил дас ингэ нэг дээс тоглож шв. Тэгэл ээлгэн тэгэл дэгэнгүүд тэр тэний үг юм бөө. Тэгэхээр энэ дээр нь би зөвхөн аялчихгүй. Эмээ ямаа хоёр ижил дас болж байгаа элгэн тарыг бүрээд инкри үрдэ тайлчил ингэдэг. Долоо ямаа байжлгэн долгол эмээ саажлгэн сүүн галахгүй болохоор сүүлийн ушгад байж гэж хүүхд энэ тоглоод байхгүй. Тэгэхээр зан ааш үйл хөдлөл амьдралын хэв маяг гээд бүх зүйл нь хүүхэд наснд л байдаг шинж чанар. Хаа нэгтээ хүүхэд шуугид сонсогдвол хэдийн ээлгүйгээд очихна. Хайрлаж өхөөрдсөн харцаар харж болж өгвөл дотор нь ороод хамтдаа бүжиглэх санаатай. Насанд хэдийн хүрч өвөө болсон хэрнээ ингээ зогсож байх ховорхон хүмүүсийн нэг нь хүүхдийн дууны мастер Лимбни Гамбалд багш. Тэр Сүлэнгэд Суур Батгаад нэг хийм биологийн багш. Үжгийн асарыг хавь ястан. Тэр хүн яасан гэхлээр Гамбалд өгшөө. Та байна үндэсний хөгжмийн чуулга босгоо. Хоёулаа сайхан бүжиг тавья. Тэгээд бид тийм анх эхэлсэн. 80 оноос 85 он хүртэл. Тэгээд би тэр хараасаа шуулга хийгээд улсад тоглоод найрамдалтанд амраад тэгээд би хараасаа шуулга хийчихээд 86 онд энд ирсэн. Баян хонгорын Тэмүүжингээ төвхөтийн шуулга батсах гээд байгаа. Одоо доктор профессор тэр хүнтэй би анхын таарад. За 2 дугаар 10 жилийн хан уу сургуульд хатах голын хүүхдийн шуулга. Дараа нь яасан гэхлээр 90-р оны үед би доон сарын мартчих. Баян хонгорт очиж би Тэмүүжингээ төвхөтийн дөөр байгаа. Энэ дөрвөн шуулгын би анхны хөгжмийн багш. Тэрээр сургууль төгснөөс хойш алслагдсан аймаг сумдын хүүхдүүдийг хөгжмийн урлаг гэх гайхамшигт ертөнцөөр хөтлөн оруулж, өөрийн чаддаг бүхнээ зааж, 40 жил багшилж, дөрвөн аймгийн 20 орчим суманд хөгжмийн урлагийг түгээж, дөрвөн чуулга байгуулж, 200 хүүхдийг лимбэнд сургаж, хүүхдийн 60 гар үе, нийтийн 80 гар үе дуу зохиож, Дорнод аймгийн 14 суманд багшилж явсан одооч нэг газраа тогтож чаддгүй гэгэн тэнүүлчин хэвээр. Би нэг аймагт нэг суманд очиход нэг сургуульд өнө би 20-20-с доош лимб тавьж үзьег. Намайг өнө Сэлэнгийнхэн Лимбиний Гамбалд гэдэг. Би Сэлэнгийн хүн биш ээ. Дорнтынх намайг Лимбиний Гамбалд гэдэг. Нэг авааг байхгүй басан шүү мишгэлэржин Гамбалдаг. Эхлээ намайг Лимбиэр авааг басан. Хаа газар очиход би заавал 20 хүүхдэл юм заадаг. Тэгээ сурхан сураад үлдсэн мэлдэл. Одоо би ахад нэг дооны ном бичих байх. Ер нь хүүхдийн дэ бараг 200 болсон баха. Тэрээр 1972 онд багшийн сургуульд сурч байхдаа алдарт өхөрчин хүү Цэрэн Доржоор лимб химээх гайхамшигтай хөгжмийг заалгасан нэгэн. Зүгээр ч нэг үлээхтүүдийнхнэр биш онцгой нэгнэл чаддаг гэгддэг битүү амьсгаагаар үлээх эрдэмийг нь өвөлсөн гарын шавь. Цэрэн Дорж багш нь түүнд 250 грамын шилэн аяганд ус дүүргэж байгаад цаг харан гуурсаар үлээлгэж битүү амьсгааг зааж байжээ. Энэ агаар багхгүй. Тэгээ битүү амьсгааны тухай надаас хэн ч асуугаагүй. Тэгээ хүүхдүүдтэй хэлэхээр би яг өөрийнхөө аргаар заахлаа. Багш би ойлгохгүй нэ гэдэг. Уулан гач амрах. Хэн ч явна. Thank you.
2011 онд арт түмний санал асуулгаар арт түмний гавьяат цолтон болсон. Энэ цолыг аваад баярлаагүй ш баярлсан. Түүнийг таньдаг хүм бүхэн түүнтэй хамт баярлаж, хөөрч, хүлээж авсан. Гэхдээ шагнал тэмдгээс илүү түүнийг баярлуулдаг хүмүүс нь түүний шавнар нь гэсэн. Түүний хүүхдийг их тэрхүү сэтгэлийнх нь үр болсон шавнар нь тэртээ 30 жилийн өмнө дальжигүүрээ дэлгэж нутгаасаа гарсанч олон мянган километрийн цаанаас багшаа зорин очсон сайхан өдөр тохиос юм аа. Тэгээ 30 жил гэдэг бол бид нар одоо сургууль соёлоо төгсөөд гэр бүл зохиогоод ажил амьдралтаа залгаад ингэж явж байхдаа одоо ямар ч цаг хугацаа тийм тоолохгүй тооцохгүй ч юм уу тэгэж гэрлийн хурдаар юм харамсан сум шиг өнөөдрийг хүрчэлтэй тий. Гэтэл яг гэнт багштай уулзсан гэхэд заа багштай ч нууцахгүй хэдэн жил боллоо гэж бодоход 30 жил. Хүүх 30 жилгээ бодсон чинь даалд өгч байгаа хүн бол за чи чинь одоо хинэн нүлээ за чи яадаг үлээ ч юм уу гэж биднээс ингэж тодруулж асуух ч юм уу байсан бол ерөөсөө үгүй. Намаа таньж нь та. Таньдгүй. Чи нэг чи тавчих юм гэсэн чинь гацраад. Алтаоны тагтлагд явъя гэсэн чи бацаа шүү. Танаш эмээ ой чи яваагүй шүү. Ичээд авсан. Манай эмээ намайг явуулдаг лээ. Сарна хаан багшилж байна. 8 дэх багшилж байна. 8 оо чи багшигаа багшилж байсан гадаа шүү. Оо та хэдэн онд хоо болоовол хэр өтлсөн бол биднийг таних болов энэ төр гэсэн тийм л одоо бодлоод маш ихээр одоо тий бодогдчихсэн болохоос биш уулзсан даруйдаа л одоо шууд юм баваад дарна гэж өндөө бодоагүй гэтэл багштайгаа уулзсаад багш маань яг л тэр хэвээр хүүхч шиг модны ард орж нуугдаал биднээс цугтаал бишүрхээж байгаа юм шиг яг л нэг тэр хүүхд тэр одоо 30 жилийн өмнөх 10 хэдэн настай хүүхдүүдтэй харьцчихсэн тэр тухайн багш маань яг хэвээр байсан тэгэл бид нарт хүний тоогоор бүгдэнд мань лим бэлдээд ирсэн байсан. Тэр үнэхээр сэтгэл агуу сэтгэл байсан багшийн маань. Тэгэл лимбэ өгөнгүүтээ за бүгдээрээ авцгаа зогсоод гэл яг л тэр нэг урлаг зааланд 10 эдтэй охтуудыг ингээд игнүүлж зогсоогоол те хөл гар ямар хэмжээтэй байх хэвтэй гэл яг тэр тавьжсэн шаардлагуудаа бүгдэнд нь тавиал за авъя 3 6 гэж авсан чинь төлөөл амьдарч байгаа хүн. Тэр хүний одоо энэ одоо насныхын амьдралын хамаг утга учир нь хүүхдэд одоо цааж сургах. Өөрийнхөө одоо тухайн үеийн өөрийнхөө одоо авиас бэлгээс одоо баг ч гэсэн хувийг хүүхдэд одоо эзэмшүүлчих гэсэн бодол тэр хүний одоо ганц эрхэм зорилго нь юм болов. Миний хідэн хүүхдүүд гэж ярьж явсаар хідэн мянган хүүхэдтэй болсон хүн дээ. Түүнд маш олон хүүхдийн болоод гэгээн утга агуулгатай сайхан дуунууд бий. Гэхдээ энэ дуунуудаас онцол бол дорны их яруу найрагч нямсран агсны шүлгээр бүтсэн үүлэн хайлан уул гих маш сайхан дуу бий. Энэ дууга шавнартаа 30 жилийн өмнө зааж байснаа эргэн дурслаа. No.
утга голгын ярьж гээ. Дорны их яруунаар ихч данзгийн нэмсрэн гэж ярээд байсан тийм ээ. Шүлгний үүлэн хайлан уулн өвлийн тохиотой үрээ сонсон ээж минь өснө уралтай. Намрын сэрүүн болоход ээжийнхаа дэргэд байлтай. Нарийн өвсөн чууд харагднаа хорхий гэж. Уг шүлгний. А дахилтын багш нагасаад нэмсэр ахт би сонсгосон юм. Энэ дууны агуулгын үгээр эрен цавд үүлэн хайлан уул гэж байдаг гинэ. Хаттай модтай орсон их ойрхон газар. Тэгээ ямар ч ихтэй дуу юм гэсэн чинь олон улсууд зугаалгаар явжээ хөвгтүүлээ аваад. Тэгээд тэр хэд дуулж хуурдаж наргиж наргиж нэг харсан чинь нэг хүүхэд налгалцсан. Одоо би яана гэдээ ирээд байсан чинь олтой байлцсан. Өдөржин шүнжин ирээд олоогүй юм гинлээ. А сүүлд нь яасан гэхлээр нөгөө хүүхэд чинь төөрч яваад Орсын хил рүү даваад орцсон. Тэгсэн чинь Орсын нохоонууд барьчихсан гэлээ. Тийм учиртай байхгүй. Тэртээ тэгээд тэнд нэг хайлаас гэлээ юу гэлээ нэг мод байдаг гинэ. Тэгээд аав ээж нь тэр модон дээр очдог гинэ. Тэр үе чинь 24-ийн жихэд 48-ийн жихэд тэнд аваач жилдээ нэг зүүдэг гэж байна. Тэр ямар учиртай вэ? Тий, ами цэрэн байвал ирээд идэе гэсэн үг. Өрөвдмөрэд байгаа. Тэгвэл хөхрөмс аолн хүтэн ботон та хүгэн сансан ээжми үссэн буралтай Таман дээгүр нүхүүлээ Торман бүйлятай Томдэргүй явсан насныхаар Бөмбөрх нөлім саң яайдаар Үлін хайлан уулан хүү Өвлін дохоотай Үрээн сансан ээжми мүзүүрсэн дээлтээ. Энэ түүхийг ярьсныхан дараа би зүгээр бодоход багш бидний бас давхар юм тийм аавын хайраар бас хайрлаж ирсэн юм байна. Ийм нялх нэлцрээ хүүхдүүдэд юм чихэнд нь мэлдвийн юм сонсоод яах вэ? Сэтгэл зүрхэн өвдөн ч юм уу те. Тэгэхээр бидний бас давхар яваад багшийн хайраар хайрлахаас гадна аавын хайраар харьж ясан юм да багш маань гэж батгцсан. Миний байна энэ шүд бүтэн, нүд бүтэн, инээж өхөрж байгаа хөлгар гэдэг чинь юу гэлээ хүүхдийн энерг. Хүүхдийн энерг л надтай байгаа байхгүй юу? Хэр би театр дуучин байсан бол байхаар. Хөгжимчин байвал аль хэдийн байхаар. Улсын ардын дуужиг намайг таныг олимпичнгаар авъя гэхэд би очиагүй. Хэр би хүүхдүүдтэй ажиллаагүй энэ хүүхдийн дуу гарахгүй. Дуулдаг байсан бид нар төтөлн одоо нэг ахи үнцэнтэй гэж бодгоогоор сорих ёстой дуу маань энийг дуулахад ёстой гэж дуулжсэн тэр дуунууд маань Танзангийн нэмсрэн гэдэг хүний уран бүтээл байсан тэр нь манай багштай нийлээд энэ хоёр нийлээд зохицоод энэ хоёр дууг зохиосон байна штэ гэж бодхоор үнхээрийн сэтгэл одоо бүр айгу дүүрэн айгу тийм амар гоё ингээд айгу гоё баян одоо бэлгсэн таацтай ч юм бэ бид нар те Эх нутмийн шүлэг шиг сайха Эх оронмийн дуу шиг сайха Эрх дөрвөн цагт амьд явах сайха Мэрэн цавд ворох сайха Бороо ганц нэг дуссан сайха Боргус норсон байх сайха Хаврын цасан гэрл уурс сайха Ханихтэй шууд ханганах сайха Эх нутгмийн
шүлэх шиг сайхан эх орон минь дуу шиг сайхан эрх төрүн цагт амьд явах сайхан нэрэн цав бороор сайхан. За нэг л бод. Дорны хэрвэн аривч Данзагийн Нэмсэн гэдэг хүн бол Сүхбаатар аймгийн Дарихан сумын үе юм. Авгаан Андмаа гэд. Одоо нэрэн цавар л аягилж байгаа юм да. Тэн сайхан дөрвөн цаг гэдэг энэ шүлэг бол том найр гэл. Тэгэд Нэмсэн ахтай би нэг 20 жил цуг байсан да. Хажуу талд нь байгаа тэр юм уу? Өнгөрснийхэн дараагаар би 3 4 дууг нээсэн. Нэг хөгжмийн зохиолч Бат урлагийн гавьс хөтөн Батан байдаг гэж байна. Би ая хийчихэд Сүхбаатар аймгийн Жаахан Шаргал театрын дуулсан. Хоороор дуулсан чинь намайг тавирч яваад тэр том нэг туулын орц хөл өндөө сайхан гэдэг зохиодох. Би чамаас би яг энерги авъя гинэ. Би ямар энергитэй гэсэн чинь би өнө Данзангийн Нэмсрэнгийн тэр дөрвөн цаг дээр би ая хийх гэж бараагүй. Чиний ая юм гачин хой юм а гэж. Тэгэхээр юу нэг шүлгийн дотор дуу ая байдаг байхгүй. Аха та наад нэг дууны шүлэг өгөнгүүт хээ гамлаа. Дууны шүлэг л хэцүү. Би чадахгүй гэдэг. Тэр нэг өдөр надад нэг шүлэг өглөө. Тэр жил ажаагаас нь өөр хүн үлдээгүү. Бүгд дахтуу оо ихэнх хүн явсан гэсэн. Тэгээд энэ шүлгийг нь уншичихъя да. Аав ээжийн нутаг минь алслан алслан бараална. Аясхан загийн ихээр ачаагаа би санда. Ээж аавын нутаг минь эрэлэн бараалан харагдана. Энхэн загийн ихээр эгчигээ би мөрөөсөндөө. Хошуу цагаан нутаг минь хончийн сэрүүн өнөртэй дарин нутгийн барааг дөрвөн сумын заагантай. Тэмээ ахаа би наадах чинь аяа хийнэ гэд. Маргааш нэр аяа хийлээ. Аялчихгүй. Аавэжи нутаг минь дэхүү. Алслан алслан бараална. Айсхан цагийн эрхээрээ. Ачаага би санда. Ээж аави нутаг минэхүү. Эрэлэн бараалан харагдана. Энхэн цагийн эрхээрээ. Эгчигээ би санда. Хошуу цагаан нутаг минэхүү. Хончи сэрүүн үнэртэй дээ. Дарган нутгийн бараан хүү. Дөрвөн сумын цахантай. Ачаар гээд дуулаад өгсөн чинь хөөй би миний зохиосон дуу байна гэсэн. Амьдралд юур түүрддэггүй этгээд сонин зан ааштай хүн гэж түүнийг ойрынх нь хүмүүс тодорхойлжээ. Бас хүү урлагийн төлөө өөрийгөө золиосолж хэрн тэнж лимб гэдэг хөгжмийн гайхамшигийг бусдад түгээж явах үүргийг дээрээс хүлээсэн. Тэгээд тогтод сууч чаддгүй байх гэж тэд хэлж байна. Лимбиний гих тодтолтой мишгийн хүү гамболд химээх энэ эрхмийг хаа нэгэн газраас хөгжимд хайртай хүн бүхэн тэр тусмаа хүний амьдралын гигэн ертөнц болсон бяцхан зүрхнүүдэд зориулан илгээсэн нь лавтай.